Сайн байцгаана уу? Налуучудаа хайр түгээе. Мэндчилгээ хүргэлт маань үргэлжилсээр энэ цаг мөчид нартад мэндэлсэн нандин сайхан өдөр нь тохиож байгаа хайртай ээж Мариада хэмээн хаяглаж хүү Эрганатынх нь гэр бүлээс илгээсэн маш гоё мэндчилгээг дамжуулахаар хүрэлцэн ирээд байна. Хамтдаа дотогшоорж ээж нь ажлаа хийж байгаа энэ мөчид төрсөн өдрийн баярыг нь маш гоё гэнтийн бэлгээр дурсамж дүүрэн баярлуулцгаая. За, манай мэндчилгээ хүргэлт маань үргэлжилж байна. Яг одоо бид энэ цаг мөчид Буянлахын босс бүсгүй Мария эгчтэйгээ шинэхэн дугаараа толилуулж байна. За, эгчдээ юун түрүүнд энэ өдрийн мэнд хүргэе. Ажил алба сайхан байна уу, миний эгч? Сайхан, баярлалаа. За, Мария эгч, өнөөдөр 5 сарын 27-нд ямар өдөр вэ? Төрсөн өдөр. Төрсөн өдөр. Баяраа тэмдэглэж эхэлсэн үү? Эхлээгүй л байна даа. Ажил дээр. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд ажил ихтэй байгаа энэ цаг мөчид нь Мариагийн төрсөн өдөрт аваач өгөөрэй гээд ийм их бэлэг ирсэн байна, миний эгч. Юун түрүүнд мэндчилгээгээ уламжилж эхлэхээс өмнө танд хорвоод мэндэлсэн хосгүй баяр төрсөн өдрийн мэнд хүргэе. Баярлалаа. За, Мария эгч хэдэн насыг зооглож байна? Одоо 60 гарч. 60 насны. За, ёстой жаргаж тэмдэглэдэг 60 насны энэ баяр дээр маш гоё гэнтийн бэлэг ирсэн байна. Ер нь хэнээс гэж бодож байна, Мария эгч? Цэжүүр өгсөн хүн байна уу? Таамаглаж байгаа хүн байна уу? Бэлэг явуулах Ёстой байх. Манай охидууд орой л ирнэ гэсэн шүү дээ. Мэдэхгүй юм. Охидууд орой ирнэ гэсэн. Одоо энэ бол ёстой хэнээс гэдгийг нь огт мэдэхгүй байгаа юм байна шүү дээ, тий? Мэдэхгүй. За, тэгвэл хоёулаа энгийн миний эгч ээ. Бэлгэний эзнийг тодорхой болгохоос өмнө дүү нь танд эхлээд нэг гоё захиа уншиж өгнө. Тэрийг хоёулаа маш сайн сонсох юм бол хэн нь яг ямар учиртай бэлэг явуулсан бэ гэдг нь аягүй тодорхой болно шүү. За, яа миний эгч ээ. Ээжийнхээ энгэрт нялхарч өслөө. Эрх танхил хүү нь болж өслөө. Өвөр дээрээс нь буулгүй өнгөтэй өөдтэй бүхнийг нь эдэлж хэргэлж өслөө. Газар дээрх ганц хүү нь болж ганган залуу насанд нь чимэг болон мэндэлж ээжигээ нартад нэг баярлуулж явлаа. Амьдралын их хувь тохиолоор айлын ганц хүү болж ижийдэн мэндэлсэн аз жаргалтай мөч бүхнийг, амьдралын сайн сайхан бүхнийг үрсдэн өгөхийн төлөө ижий минь дэндүү их хичээсэн дээ. Газар дээр ганцхан үрсийн төлөө гэж ижий минь та яасан ч их хичээсэн юм бтэ. Хувь тавилангийн тойрог биднийг аз жаргалтай бас хааяа амьдралын хүнд сорилтууд учруулсан. Ааваасаа эрт үлдсэн ч гэсэндээ ижил хэдэн үрсийнхээ төлөө ижий минь энэ хүртэл хичээсэн учраас өнөөдрийн би болон бид оршин тогтнож байгаа юм шүү. Миний ээж бидний мэдэх хамгийн сайн бүсгүй шүү. Элсэн говийн ширхгийн тоогоор ээжтэй хүү нь дэндүү их хайртай. Эвэлсэн сүхтэн залгилж хүн болсон болохоор ээжээ та надад бурхнаас ч илүү үнэтэй шүү. Халуун хэвлийд тань бүрэлдэж хүн болсон учраас хайрлахгүй байхын аргагүй юм аа, миний ээжээ. Хамаг сайхан бүхнийг нь хүртэж хүн болсон учраас хүү нь ээжээрээ бахархахгүй байхын аргагүй юм аа. Уул өргөж тэнгис далай гатлуулж уужуу их бодлын дор ачийг тань хариулах тийм том бодолтой мөрөөдөлтэй яваа шүү. Тэр болтол миний ээж эрүүл саруул дэргэд минь л байгаарай. Одоо үр нь өөр танаас юу ч хүсэхгүй. Хүүгийнхээ бахархал болсон хатан ижий минь тандаа төрсөн өдрийн мэнд хүргье гээд энэ цаг мөчид хайртай хүү Эрганатынх нь гэр бүлээс бэр болон хөөрхөн ач нар нь ападаа баярын мэнд хүргэж байна. За, тэгээд Мария эгч хүү нь хэлэхдээ Эрганат маань айлын ганц хүү гэсэн. За, тэгээд ээжтэй бүр тунчиг л эрхэлж өссөндөө ээжийнхэн байж болох бүхий л зүйлийг наддаа зориулсан учраас өнөөдөр би чинь ийм том эр хүн болсон шүү дээ гээд эхийнхээ ачийг тун ч их дурсаж бүр баярын нулимс унагаж байлээ шүү хүү нь. Одоо энэ бичлэгийг бас үзээд сууж байгаа хүүдээ бэрдээ хандаж гоё сэтгэлээсээ хуваалцъя. За, өнөөдөр миний төрсөн өдөр миний хүүдээ маш их баярлалаа. Бэртээ бас маш их баярлалаа. Тэгээ ээж нь хүүдээ маш их хайртай шүү. Үргэлж миний намайг ээжигээ хайрлаж явдаг. Миний ээж нь маш их хайрлаж явдаг юм аа. Бэртээ ч гэсэн тэгээд миний. Ажилд нь амжилт сайн сайхныг хүсэн ерөөе. Тэгээд миний хүү алстаа ч гэсэн ээжтэй өргөж дэм болж явдагт маш их хайрлаж явдгийн ач зээ нартаа ч бэрзүүддээ тэгээд энэ хорвоогийн сайн сайхныг хүсэн ерөөе. За тэгэлгүй яах вэ, тэгээд Мария эгчээ, эмэгтэй хүнийг ер нь их зөв сайхан хүмүүжүүлсэн хүүхдүүд л чимдэг юм гэнэ лээ шүү. Миний эгч чинь чимэг болсон сайхан хүүтэй, сайхан охидтой шүү дээ. Одоо тэднийхээ жаргалд умбаад л урт наслаарай миний эгчээ. Энэ бичлэгтээ тусгайлан хэлмээр байна. Миний Мария эгч чинь бас Чанки гэдэг эрхэм хөдөлмөрийн баатраар овоглосон их сайн хүмүүний үргэлжлэл шүү дээ. Баатрын үргэлжлэл болсон баатарлаг бүсгүй танд төрсөн өдрийн мэнд хүргэе. Сайхан баярлаарай. Баярлалаа. Танд одоо ингэж шинжилгээ хүргэж өгсөн чамд аз жаргал сайн сайхан эрүүл мэндийг хүсэн ерөөе. Баярлалаа. Жүрсем сағынарым, жабықсам шағынарым, анашым бір өзіңсің табынарым. Анашым шалқып күлсең, алдымда ұзақ жүрсең, жүрегім жыр толғайды, көңілім ортаймайды. Анасы бар адамдар ешқашан қартаймайды, жүрегім жыр толғайды.